За, энд бол бид нар буйцаа бэлдэж байгаа. За, буйцааг бол одоо нөгөө шим тэжээлийг нь хадгалах тэр бас нэг аргачлалыг хэрэглэж байгаа. За, хамгийн түрүүнд бол буйцааг бид нар үндэстэй нь хамт бэлдэж байгаа шүү. За, тэгээд эхлээд үндэстэй хатуу хэсгийг халуун усанд буцалсан халуун усанд хийгээд, за, тэгээд одоо нөгөө баг зэрэг буцалсны дараа юуг нь навчийг нь халуун усанд хийх юм биш үү. Тэгэхээр ер нь нэг минут бол хүрэхгүй, за, нэг 30 40 секунд орчим байлгаж агаад, за, тэгээд тэрний дараа шууд хүтэн хөлдөөсөн одоо мөстэй усанд хийх юм. За, ингэж хийснээрээ бид нар шим тэжээлийг нь ногоо дотроо түгжиж байгаа гэсэн үг шүү. で、夏のほうれん草より冬のほうれん草の方が、栄養価が、同じ植物なんだけど、栄養が多いです。 Буйцаа маань болохоор нөгөө зуны өвлийн гэж байдаг юм л да. Тэгээ нөгөө зуныхаасаа илүү өвлийнх нь илүү шим тэжээл ихтэй байдаг ялгаа нь. で、ここ葉っぱのところ、全部色が変わったら OK です。 Одоо навчных нь хэсгнийх нь өнгө нь одоо өөрчлөгдөд ирэхээр одоо болчлоо гэж бол ойлгож байна. За, тэгээд энэ аргачлалыг бол шанзлах гэж нэрлэдэг. Халуунаас шууд хүйтэн рүү хийгээд, тэгээд нөгөө шим тэжээлийг түгждгийг хэлдэг юм. Амар гоё тодорсон байна. In Аха. coming and Үндэснүүдийн бүгднийг цуглуулад almost it here, here. Одоо тэгээ ингээд базаж Here. шингэнийг нь бид нар гаргана, тийм ээ. Монголоор базна. Can you tell базна? バツン。 Базна. Yeah. バツン。 Yeah. Японоор бацхыг юу гэдэг вэ? 絞る。 絞る. 絞る。 Аа, 絞る. 絞る。Not good. Weak, no good. Аа, тэгэхээр хэд хатуу Medium. хэд зөөлхөн байх ёсгүй юм бэ? Нилээн ийм одоо зөөлхөн чүчүүд гулчгансан байдалтай байх юм ба шүү дээ. Okay. It's here. テコ。テコ。 Аа. За, үнцийг нь тайрлаа. で、taste another. It is a sweet. Аха. It is a bitter. Do you know? Тэр нөгөө үндэс болон навч хоёр өөр амттай байдаг. За, тэгээд үндэс нь бол жоохон гашуу. А тэнгүүтээ навч нь бол арай өөр амттай байдаг шүү. Тэгэхээр нөгөө хоолондоо хийхдээ айл аль ингийн ашиглаа хийчих юм бол бас ийм гоё олон төрлийн амт байх нь шүү дээ. It's okay. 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 Both. It must be. Ааха. Both. Okay. Gotcha. Yeah. This two dish. It look more better. Which is? Oh, more another dish more better. Ааха. じゃあ、これはthat's a non oil. Non oil. No butter. No butter. Ааха. No butter is more better. А нөгөө юутай тосгүйг нь бол бид нар илүү гашуун дээр нь тавих юм байна. Ааха. It's okay. It's okay. Хушны модны самрыг бол амар гой соус хийж бэлдэж боломжтой байдаг шүү. За, энэ бол дөрвөн орц найрлагатай. Soy sauce, зөгийн бал, хуш модны самар, за, тэгээ баг зэрэг усыг хийгээд blender т чинь. Тэгээ бүх төрлийн ногоотой амар гой зохицтой юм байна шүү. Тэгээд ийм хөөрхөн, ийм гоё зууш бэлтчихлээ. Ямар хөөрхөн юм бэ энэ одоо. Oh, thank you. За, амсъя. Please try. Yeah, try. Арай их байна да. Too much? Okay. Okay. Very nice. Nice. Тийм байна, амар гоё юм байна. Хүүш, энийг гэртээ хиймээр юм биш тийм. Very very nice. Ингээд дүрээд тэгээд энэ араа. Би буйцааг ингэж идэж үзээгүй юм байна. Өстой гоё юм байна. За, өстой энийг гэртээ шууд өнөөдөр орой хийнэ. Маш баярлалаа.